бодибилдинг гэж юу вэ? Фитнес гэж юу вэ? За, ерөнхийдөө хамгийн зүгээр бүтээгдэхүүн гэх юм бол хамгийн ихдээ free workout гэвэл ерөнхийдөө хэлбэлэх зүгээр. А энэ бэлтгэлээ дэмжиж өгдөг. Судасны ханыг бэлэн ажиллах чадвар юм уу? Тухайн 2-оос 3 цаг бэлтгэхэд бэлтгэлийн гүйцэтгэл илүү нэмэгдэнэ. Хүний зүрх яагаад гэмтдэг вэ? Хүнд чинь өргөн ихлээр бас манай зарим үзэгчдэл одоо бодож иж магадгүй те зүрхэнд их ачаал хэрнэ. Аюултай гэж. Тэр та тэрийг нэг тийм эерэг болгосон зүйлүүдийг одоо үзэжтэй те. Танд фитнесийн талаар зөв мэдээлэл хэр зэрэг байдаг вэ? Танд фитнестэй холбоотой сөрөг бодлууд байдаг уу? Манайхан бол ерөнхийдөө уургийг одоо бидний маш өндөр ачаал хэмжээтэй дуурал хэвшүү. Энэ бүх асуултанд спорт нутрийн нэвтрүүлэг мэрэгжлийн хүмүүс хариулах болно. Спорт нутрийн нэвтрүүлэг бүрүү гараг бүр танд хүрэх болно. За, сайн байцгаана уу залуусаа. Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бол мэдээж бүрүү гараг спорт энд нутрийн нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За, өнөөдрийн дугаараар бид та бүхэндээ өмнө хэлж байсанчлан Change Fitness Club дээр ирж бэлтгэл хийгээд, за, бэлтгэлийн явцад хүнээс юу нэмар их хөлс ялгардгийг, тэр дунд одоо хүн яаж алдсан хөлсөө, ямар одоо уурэг болон бусад бүтээгдэхүүнээр нөхөж авдгийм бэ гэдгийг хамтдаа ярилцах болно. Ингээд дотор бол бидний нямах, за, түүний бэлтгэлийн хамтрагч нар бол хүлээж байгаа. За, би бас өнөөдөр бэлтгэл хийж одоо бас нямахтай хамт бэлтгэл хийж өөрийгөө одоо сорих болно. Ингээд та бүхэндээ яг одоо спорт энд нутрийн нэвтрүүлэг хийж байна. Өнөөдөр бүгдээрээ 3 дугаар эмнэлгийн эсрэг тал Change одоо фитнес дээр хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд дотогшоор нэвтрүүлгийг эхлүүлцгээе. За, залуусаа Change Fitness Club-ийн хувьцаал өрөөнд дотор орж ирсэн байна. Тэгээд манай одоо залуучууд мэдчихэе гох pre workout-ын талаар бол манай нэвтрүүлэг өмнө бол одоо Change дэлгүүртэй хамтраад бол ярилцсан. Тэгээд миний гарт бол яг одоо Arnold Iron Pump гэдэг одоо бэлтгэлийн өмнө судас тэлгэж бүтээгдэхүүн бол байна. За, энэ бүтээгдэхүүнийг бол бэлтгэл эхлэхээс өмнө уух ёстой. За, 15-аас нэг 20 минутын өмнө уугаад, за, тэгээд бэлтгэлдээ бол орно. Ингээд хувьцаалхаас өмнө би бол энэ бүтээгдэхүүн одоо хэрэгэлдэг. Ингээд бүгдээр энэ бүтээгдэхүүнийг яаж хэрэгжүүлж байгааг яаж одоо найруулахыг хамтдаа хараа. Тэгээд бэлтгэл рүүгээ бол нямаахтайгаа бол уулзах болно. За, залуусаа ингээд Change Fitness Club дотор ороод ирсэн одоо Powerlifting-ийн олон улсын хэмжээний мастер маа Мөнх Эрдэнэ ах. За, тэгээд мэдээж Change-ийн төлөөлөгч манай Нема ах хоёр. Бидний миний хайрцад одоо хоёр шкаф зогсож байна. За, энэ өдрийн мэндийг хүргэе. Аа, за, хамт энэ өдрийн мэндийг хүргэе. За, Мөнх Эрдэнэ ах бэлтгэл дэжгүй ойр цан сайхан юу байна? Ойр бэлтгэлээ гэл зогвол яваад байна да. За, одоо юу н ямар тэмцээн уралдаанд ч юм уу бэлдэж байгаа вэ? Одоо он гороод Powerlifting-ийн усаа оруулал нь тэрэн дэл хэрэгтэй билж байгаа да. За, одоо би бас нэг бодибилдинг фитнесийн хүмүүс бэлтгэл жингийн хасалтын бэлтгэл хийдэг шүү дээ, тий. Одоо нэг ялгаруултын бэлтгэл. Power lifting дээр тийм зүйл гэж байх уу? Ер нь байгаа. Тий. Эргүүдэд төстөөтөө нэг хол зүйл бол байхгүй. Тий. За, өнөөдөр бол фитнес клуб дээр орж ирсэн учраас ягаад вэ гэвэл залуучууд маань одоо уургийг зөвхөн уух гэдгээсээ илүү бэлтгэлээ бас хийнэ гэдэг бол асарч хөх шүү дээ, тий. Одоо уург уухаас гадна. Тэгэхээр өнөөдөр бол Мөнхэрдэн ах маань яг намайг зааварчилж цэжний бэлтгэлийг бол хийн. За, тэгээ Мөнхэрдэн ах өөрөө сүхэл хийх юм шиг байна, тий. Тэгээд бит хоёр бол бэлтгэлээ хийн. За, энэ явцад бол манай одоо уургийн одоо мэрэгжилт манай Нима ах маань бит хоёрт яг уург хүний бид ер нь бэлтгэлийн явцад жишээлбэл яаж нөлөөлдөг ч гэдэг юм уу, тий. Эндлэлээр бол бит хоёр ярих болно. Тэгээ өглөө Нима ах бэлтгэлээ хийсэн юм уу? Тэг өглөө бэлтгэлээ хийчихэд сая дуусчаал яач. За, тэгвэл Мөнхэрдэн ах бодгоор бэлтгэлээх нь байна. Тэгээд Мөнхэрдэн ахын хувьд өнөөдөр цээжний өдөр гэж юм. Ер нь бэлтгэлээ хэд ямар зарчмаар хідэн дасгалыг яаж яаж хийдэг байна. За, өнөөдөр цээжний дасгалыг цээжний гэрэлд нь 3 дасгал юм да. Хитэ шахалт, налуу шахалт, тэгээд алдалт гэсэн 3 өдрийн дасгал хийж байна. За, оролт тооны хувьд. Оролт тооны хувьд бол эхний ер нь халаалтын оролтуудыг бол дандаа 8 оролт тоогоор явчихна. Тэгээд дээш тусмаа оролтын тоон багас явчихна. За, өмнөх дугаар дээр Мөнхэрдэн ах бас ярьж исэн. Одоо би нэг бэлтгэлийн явцад бэлтгэлийн үед ер нь 6-аас 7 төрлийн бүтээгдэхүүн хэрэглэгээ гээд. Тэгээд тэр бол яг нөгөө нэг студ дотор ярьж исэн учраас хүмүүс бас баг зэрэг буухгүй байсан баг л та. Өнөөдөр та яг одоо ингээд хувцас солилцсон байна. Хамгийн эхлээд ямар бүтээгдэхүүн хэрэглэж ийн, хэрэглэх вэ? Тэгээд дундуур нь дараа нь яаж яаж одоо хэрэглээд явах вэ? За, би өглөө эрт дүлэн дээр бол нэг крактер гэдэг юу уусан баг. Кратин уусан баг. Дараа нь
тестостерон бустер гээд юу гормон дэмжигч юм болсон баг. Одоо сая одоо би ингээд юугаа сус тэлгчээр найруулсан байж байна. Сус тэлгчээр найруулаад тийг уугаад эхлэн тавилт эхлэв. Тэгээ бэлтгэлийн дундуур амин овон. Тэгээ дуусна дараа юу? Орга овон тэгэл тийм байгаа да. За Нимаха өнгөрсөн 7 хоногт манай нэвтрүүлэг аваад Mass Gainer гээд одоо жин нэмдэг уургийг танилцуулсан. Тэгээд тэр уургийг би хэрэглээд эхэлсэн. За тэгээд ер нь бол үр дүн одоо 4-5 хоногийн дотор мэдрэгдэж эхэлж байна. Одоо нилээн бас жин нэмж байгаа юм шиг сэтгэл төрөөд ер нь лаглаж эхэлчихнэ гэж хэлж байна тий. Тэгэхээр Mass Gainer-ийн тал дээр тэр уургийг хэрэглэж байгаа хүн өөрийнхөө бэлтгэлийг ер нь ямар шоухан төвшөнд хийх хэрэгтэй байдгийм бэ? Хүн жингийн бэлтгэл хийх үү? Одоо Mass авах гэдэг ааштай тий. Бэлтгэлийн тал дээр бэлтгэлийн тал дээр өөрийнх нь одоо булчингийн ачаалт хамгийн дээд зэрэгээрээ тоог бол нэг 8 сэтрүүлэт хэрэггүй анхан шатны хүмүүс бол хэтэрхий олон давталтын өгдөд байгаа бол жин нэмж байгаа бол шалталтын өгчтэй гэсэн. За одоо энэ сая мөгөгийн ярьснаар одоо энэ юмнуудыг яах ч ингэж хэрэгэлдэг. Одоо жишээ нь мөнгө эрдэнэ өглөө одоо жишээ нь характер ууцсан байна гэж байна. Энэ ямар учраас кератин төрөд өөрө тухайн булчингийн бас сэргэлт явагддаг гэсэн. Одоо энэ хүн бэлтгэлээ хийгээд ачаалт авах чадвар нэмэгдэж байгаа гэсэн. А давхар энэ фри-воркаутаа хэрэгжилж байгаа гэсэн. Энэ судасны ханыг өргөсгөж өгдөг гэж манайхан дандаа ярьдаг. А энэ бүтээгдэхүүний давуу тал нь юу гэхээр тухайн бүтээгдэхүүд нь одоо жишээ нь тэр ээл арчны тэ бета алан цэцэрлэг гэсэн бодсод судасны ханыг өргөсгөхнөөр цусны хэрэгэлт хурцж өгнө. Инхээр хүнд чинь авч явах тухайн булчин болон хүний одоо зүрхийг илүү хамгаалж өгдөг. Давуу талтаа. Тэрнээс гадна бэлтгэлийн гүйцэтгэл илүү нэмэгдэн сайжруулах гэсэн. За би бол сая бэлтгэл эхлэхээс өмнө манай үзэгч тарсан баг. Арнолд одоо Iron Pump гээд өөрийнхөө одоо pre-workout-ыг уудсан байгаа. Тэгээд зүрхийг бас хамгаална гэдэг чинь шүү дээ, тэ. А зарим хүмүүс болохоор нөгөө нэг pre-workout уугаад зүрхний хэмнэл, цусны хэмнэл нэмэгдэхээр хамгаалахаасаа илүү гимтээдэг гэж ойлгоод байдаг байхгүй. Тэгэхээр тэр эсэргээрээ байдаг байна шүү дээ. Уг нь одоо энэ судасны ханд хэлж байгаагаар бол хамгаалт явагдаж байгаа гэсэн үг. Сэргээр байдаг байхгүй. Манайхан хэтрүүлийн буруу хэрэглэснээс олж тэр буруу үйл ажиллагаа явагдана гэсэн үг. Тий. Одоо чиний гол сайн айрын пам буусан. Аа манай мөнгө эрдэнэ хөвд бол арай хүчний төрлийн суц тэлгч уусан. Энэ хоорондоо бодисын хөвд ялгаатай. Памп гэсэн нэр орсон бүтээгдэхүүн ерөнхийдөө эсийн гимтэл буюу тэр хөөлтийг илүү нэмж өгдөг бүтээгдэхүүн үүдэг. Энэ нь тухайн бэлтгэлийн одоо ачаалал ахасаал хамаарч байгаа. За өнөөдөр Change Fitness дээр хүрээд ирсэн байгаа. Change Fitness-ийн үйл ажиллагаа 7 хоногийн хэдэн өдөр бүхэл өдөр ажиллаж байгаа бах. Цагийн хувьд болон төлбөр мөнгөний хувьд ер нь ямар шоухан үйл ажиллагаатай байгаа. За одоогор манад өглөө хямдрал нь явагдсан байгаа. Өглөөний ээлж нь 7-оос 8-аас эхэлдэг. Орой 10 цаг хүртэл ажлын 5 хоног. Амралтын өдрүүд ч гэсэн ажиллана. Өглөө 10-аас орой 7 хүртэл. А энэ цагийн өөр нь яаж явагдах гэхээр 8-аас 5 цагийн хооронд одоо хямдраа 60 мянга болсон байгаа. А 8-аас 10 цагэд одоо цагийн хязгааргүй болоод ирэхээр тухай 80 мянгаар явж байгаа гэсэн. Тэгээ мэрэгчлийн 2 багштай байгаа. Манай багш одоо бас нодлынгийн тэмцээнд шорттай ангилд төрөл мэдээл авсан даваа гэж хүмүүс байна. За ингээд бүгдээрээ нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Өнөөдөр бол мөнхэрдний ахын цэжний бэлтгэлээс бол хамтдаа одоо хийх болсон. Тэгээ би бас одоо туршилтаар цуг бол дасглаа хийгээд явна. Ингээд бүгдээрээ нэвтрүүлгээ эхлүүлээд бэлтгэлээ эхлцгээе. Нэвтрүүлгээ эхлүүлээд бэлтгэлээ эхлэхэд бэлэн боллоо мөнхөртнөхөө. Өнөөдөр цэжний бэлтгэл эхлээд мэдээ шинэ цэцэл бол налуу шахалт хөвтэй шахалт багш байна тий. Та ер нь хөвтэй шахалтыг нийтдээ одоо хэдэн оролт хийдэг вэ? Тэгээд жингүүдийн яаж яаж нэмж явдаг вэ? Ергүүдээ шахалтыг ер нь дасгалуудыг ер нь пирамид системэр гэж ер нь тэгж хийдэг. Одоо доотлын жингээс одоо хүнд юу одоо хүндээсээ хөнгөрүүлэх юм уу? Хүнд дээр арай олон тоотой хөнгөрөх тусмаа тоон арай цөөрж тэгж хийдэг юм байна. Одоо тгүүл яг тэгж л явах нь тий. Эхлээд шууд голоороо халаад тэгээд 20-ийн 15-ын диск нэмээд 10-ын диск нэмээд 5-ын диск нэмээд юм. Тийм хүмүүс маягаар явдаг та. За. За ингээд бэлтгэлээ эхэлцгээе.
бичсэн. Юу ч юм яах, хаан нэр сэхгүй ч гэсэн. Таш өөрөд өчнө цог. За, за. Амса гарах юм аа. За. За залуусаа бэлтгэл маань үргэлжилж байна. Мөнх Эрдэнэ ах сая. Одоо доороос нь нэмж явж хагаад одоо 100 180. За Мөнх Эрдэнэ ахын хувьд бол одоо он гарга тэмцээнд орох гэж байгаа учраас яг нөгөө өксөлтийн гişлэхгүй те бэлтгэл явал хийж байгаа юм байна. Тэгээ өнөөдөр 180-д ороод тэгээд ерөөхдөө буулгах тийм бэлтгэл бол хийж байгаа юм байна. За Нямаха бэлтгэл эхлээд нэг 20 орчим минут өнгөрчээ. Тэгээд одоо нөгөө бэлтгэлийн өмнөх судас сэлгэж явуулсан байгаа. Одоо яг энэ хөлс гарч амьсгацсан үе дээр ямар бүтээгдэхүүн зүгээр байдаг вэ? За яг иймэрхүү ачаалтай бэлтгэл хийж байгаа үедээ бол одоо яг энэ одоо 10-15 минут 20 минут орчим болчихно гэдэг чи одоо болчин бүрэн ажиллаж чинь гэсэн үг. За энэ дээр одоо амин хүчил төрлийн бүтээгдэхүүн ер нь хэрэгжиж эхэлж байгаа хэрэгтэй. Аха. Одоо нэг хөлсөр алдсан юм аа нөхөж эхэлж чинь гэсэн үг. Инхээр бэлтгэдэг эрчим хүчил арай сайжирна гэсэн үг. За. За. За нөгөө амино бүлдэд уйдаа сүмөрөө. Аха. За одоо ингээд аминого хэдэн миллиграмм усанд? За 240 грамм усанд найруулж явуул. Аха. Их боломж юм ээ. За. Тэгээд юу сэксэрэд таглаага тавьж байгаа сэксэр дүү тий. За Мөнх Эрдэнэ ах одоо хидэд орох гэж байгаа үлээ. Ер нь бэлтгэлжилт ер нь таны бэлтгэл ойрд ер нь хэр байгаа вэ? Одоо ер нь тэмцээнд бэлтээд ер нь дээш өгсчл яваа да. Аха. Яг энгийн бэлтгэлийн үедтэй л явж байгаа да. Одоо нэг 180-аар 1-2-3 удаа ороод өнөөдөр би шалтай бэлтгэл ер нь. Шидэв шалтай бэлтгэл ерөөхдөө ингэ дууссан да. Мөнх Эрдэнэ ах 7 хоног хэдэн өдөр та бэлтгэл хийдэг вэ? 7-ын 3 өдөр л энэ да. 3 өдөр? Тий 3 өдөр. За одоо ингэж аминогоо уугаад тэгээд шахалтаа үргэлжлүүлэх нэ. За залуусаа манай нэвтрүүлэг үргэлжлүүлж байгаа өнөөдөр Change Fitness Club дээрээс бид нэвтрүүлгийг та бүхэндээ үргэлжлүүлж байгаа. За сайн бол манай Мөнх Эрдэнэ ах одоо 180-д бол одоо үндсэн хөвтөө шахалтынхаа зүйлүүд бол хийгээд төсчлөө. Одоо ямар засал орох вэ? За одоо хөвтөө шахалт уусаа одоо наалуу шахалт нэг 3-с 4-с 5-ны оролт ороод тэгээд алт хийгээд тэгээд суулт руу оролцож чинь та. За Нямаха энэ би сая бол айгүй хүн дүн чингээр өөрөө одоо хэзээ шахаж байгааг үгүй чингээр шахацлаа л да. Тэгээд нөгөө масны үүрэг ууж байгаа штэ. Тэгэхээр одоо би нөгөө хүчний одоо бэлтгэл хийх хэрэгтэй юм уу? Эсвэл хөнгнөөр олон давтах. Сая бол та намайг яг хүчний тал руу яг яачлаа. Тэгээд ер нь масны үүрэг ууж байгаа хүмүүс ямар бэлтгэл яаж хийвэл зүгээр гэдэг юм дээр. Тэг. Төрүн жисэн хэлсэн л дээ тохирсон жингэрэл хийх хэвээр. Тий. А тэг яг мэдэхгүй хүмүүс бол ерөөд хэтэрхий хүн чинь лөө орж хаад гинтлэх магадлал хамгийн өндөр байдаг. Тэгэхээр яг үндсэн техникээр нь багшийн завраар орж ах хэвээр. За. За тэгэд ер нь бол одоо ингээд Change Fitness дээр ирж байгаа залуучууд бүгдээрээ яг одоо тухайн уургийн нийлүүлгийн тим одоо хүмүүс албан ёсны хүний мэдээлэлтэй тэгээд багшийн заавраар бэлтгэлүүдэд хийж байгаа гэдэгт бол яг итгэлтэй байна. Тэгээд ер нь хэдийн хэрийн орчим хүмүүс Change дээр одоо бэлтгэл сургалтад хийж байгаа бас үүдэнд нь дэлгүүр байгаа гарахтаа бол тэнд соёлын ярилцлага үргэлжлүүлэх гэж бодож байна. Хэдийн хэрийн хүмүүс ер нь бэлтгэл хийж байгаа вэ? Ян зур үлэрлээс л хамаарна тий. Одоогоор бол 150-аад хүн бэлтгэл хийж байна. За ингээд бүгдээрээ дараагийн бэлтгэл дараагийн цэцгэл руу хамт орцгоо. Налуугаас цэрийн шахалт хийх нэ. За одоо үлэг налуу шахалтын сүүлчийн оролтыг Мөнх Эрдэнэ хийж байна. За ингээд ерөөхдөө бол цэжнийх нь тасгалууд дуусж байгаа юм. Мэдээж үзэгчтэй сануулж байгаа Мөнх Эрдэнэ бол power lifting-ийн тамирчин учраас цөөхөн тасгалыг цөө одоо тоогоор л хийж байгаа байдалтайгаа. За Мөнх Эрдэнэ цэж ингээд ерөөхдөө дуусж байна үү, тий? Тий, одоо цэжний тасгал дууслаа. Одоо суултын тасгал руу орё тоо. За тэгээд ер нь бол bodybuilding-ээр power lifting-ээр хичээлж байгаа хүмүүс
цээж нэг өдөр нь хийгээд мөрөө одоо хөлөө нуруугаа тус тус нь хийж ийнө. Ер нь та нарын одоо яг систем ямар байт юм бэ? 7-т 3 өдөр хийдэг штэ тий. Яаж яаж хийдэг юм бэ? Миний хийдэг систем бол юу л та? 2-т 4-т хаасан гэж явж байгаа. 2-т өдөртөө бол эхний өдөртөө суулт тэгээд чээж хэрэг хамт байна. Тэгээд дараагийн 4-т өдөр нь таталтыг мөр тоочлоот. Тэгээд хасаа өдөр нь болохоор суултаа дахиад суултаа чээждэг эгээ тэгээ мөр хийнэ. Тэгж явж байгаа. За ингээд мөхөрд нахын бүгдээрээ суултын одоо бэлтгэлтэй хамтдаа танилцъя. За. За мөнхөрд нахаа шууга боож байна. Тохоогоо түрүүн боож исэн. Одоо болс өвдгөө боолсон байна. Энэ боолтууд юу нэ ямар учирч анцсан тавэ гэж. Аа энэ тохон тамирчид гинтгэс сэргэлж боорын тамирчдын буулга болон өвдөг тохоо боодог байна. Тэр хүн чинд орохын тулд ийм болт ажилтдаг байна. За. Нимаха нэг юм асууя. Одоо энэ үе гимтнэ гэж нэг одоо бас их томоохон гимтэл байх шүү дээ тий. Тэгэхээр үнийг гимтлээс хамгаалах үнийг гимтлийн одоо тэр сэргээгдэж гэдэг юм уу? Тиймэрхүү юу нэмэр төрлийн бүтээгдэхүүнүүдийг одоо мөнхрд нах шийдвэл хэрэгжилж гээ. Ченчтер бас ямар бүтээгдэхүүнүүд байна? Одоо joint flex гэсээр үе дэмждэг юмнууд байгаа. Одоо үнийн шингэн нөхөлтэй дэмждэг. Гол нь яг үнийг гимтлүүлээс гол сэргийлэх юм юу гэхээр халаалтаа сайн хэрэгтэй. Ажиллаж байгаа одоо тасгалуудаа техник юм зүг хийх хэрэгтэй. Уух юм дээр бол ерөөхдөө fish олчихно л. Одоо энэ гол нь ясаалтаас тухайн шигнийг илүү хурдан нөхч өгдөг юм байна шүү дээ. За fish oil бол 40 сая төгрөгөөр зарагдчих байгаа юм байна лээ тий. Тэгээд манай үзэгчд бас fish oil-ыг chance-с удаа авч хэрэглээрэй гэж хэлмээр байна. Мөнхөрд нь одоо хэдэн жил яг төмөртэй ажиллаж байгаа лээ. За үз 2002 оноос л хааш тээ 13 жил болж байна. Энэ хооронд үений ч юм уу ер нь томоохон гимтэл бэртэл авсан. Ерөнхийдөө л бас жоохон жоохон бэлтгэлүүд юу гимтэл авсан л та. Тэгээд нөгөө халаалтаа ямар нөхцөл байдлаас болж та гимтлүүд авчихсан. Одоо хүүхд залуустай анхааруулж хэлэх гээд байна л та. Халаалт дутуу хэснээс болж ерөнхийдөө гимтлэг бол маш авдаг. Тэгээд тасглаа ус буруу их хүн жингэр буруу их техникээр буруу техникийг бол бас автаа гэмтлэхтэй. За. За ингээд бүгдээрээ нэвтрүүлгээ үргэлжлүүлээд дараагийн хэсэг рүү орон. За манай нэвтрүүлэг үзэгчтэй өнгөрсөн 7 хоног спорт нүтрэшний тамирчин Чандлер Джонс гэж одоо Америкийн одоо масл тэчийн нүүр цараа болсон тамирчдыг танилцуулж ирсэн бол манай Мөнхөрд нах бол одоо Монгол дахь масл тэчийн нүүр цараа болж байгаа. Тэгэхээр бүгдээрээ Мөнхөрд нахын одоо танилцуулахтай хамтаа танилцчаад тэгээ нэвтрүүлгээ үргэлжлүүлэх болно. Масл Тэч брэндийн Монгол дахь төлөөлөгч тамирчин Самдан Хүүгийн Мөнхөрднийг танилцуулж байна. Самдан Хүүгийн Мөнхөрдн нь 1984 оны 7-р сарын 9-нд Улаанбаатар хотод төрсөн. Нийслэлийн 10 жилийн 28-р дуунд сургуулийг төгссөн тэрээр Шотисийн харьяа механик инженерийн сургуулийг электрон систем мэрэгчлэр төгссөн. Мөн санхүү эдийн засгийн дээд сургуулийг төгссөн байна. Пауэрлифтингийн олон улсын хэмжээний мастер Мөнхөрдн нь эхнэр хоёр хүүгийн хамтар амьдардаг. Strong болон Chance Fitness клубүүд дээр 7 хоногт 3-аас 4 удаа хүчний бэлтгэлээ хийдэг байна. 2003 оноос хойш төмөртэй нөхрөлөх болсон тэрээр одоо гийн байдлаар хевтэр шахалтын төрөлд улсад 5 удаа төрүүлж харин 3 төрөлтийн нийлбэр дүнгээр 2 мөнгө 3 хүрэл медалийг хүртсэн амжилттай. Ази аврах шалгуурлах тэмцээнээс мөнгөн медаль болон шагналт 4-р байранд 2 удаа орж байжээ. AWPC гэх олон улсын тэмцээнд оролцож алт хүрэл медалуудыг тус тус хүртжээ. Мөн хэрдний 3 төрөлтийн хувийн рекордууд үндсэн султ 297.5 кг, хевтэй шахалт 232.5 кг нь 83 кг-ийн жинд Монгол улсын рекорд амжилт. Үндсэн таталт 255 кг. Мөн хэрдэн нь Muscle Tech брэндтэй 2014 онд гэрээ хийж, гэрээнд гарын үсэг зурсан бөгөөд энэхүү гэрээ нь 1 жил үргэлжлээд жил жилээр сунгагдах залттай байдаг гинэ. Бодибилдинг гэж юу вэ? Фитнес гэж юу вэ? За ерөнхийдөө хамгийн зүгээр бүтээгдэхүүн гэх юм бол хамгийн эхлээд pre workout-ыг л ерөнхийдөө хийх зүгээр.
энэ бэлтгэлээ дэмжиж өгдөг суцсны ханыг хэлнэ ажиллах чадвар юм. Тухайн 2-оос 3 цаг бэлтгэхэд бэлтгэлийн гүйцэтгэл өөрөө нэмэгдэнэ. Хүний зүрх яагаад гимцдэг вэ? Хүнд чинь өргөн ихлээр бас манай зарим үзэгчдэд одоо бодож иж магадгүй л зүрхэнд их ачаал хэрнэ. Аюултай гэж. Тэр та тэрийг нэг тийм эерэг болгосон зүйлийг одоо үзэжтэй тийм. Танд фитнесийн талаар зөв мэдээлэл хэр зэрэг байдаг вэ? Танд фитнестэй холбоотой сөрөг бодлууд байдаг уу? Манайхан бол ердөө уургийг одоо шинжээр маш өндөр ачаалдаг. Энэ бүх асуултанд спорт нутришн нэвтрүүлэг мэрэгжлийн хүмүүс хариулах болно. Спорт нутришн нэвтрүүлэг бүрүү гараг бүр танд хүрэх болно. Мөнхөрд нахаа бэлтгэл дууслаа. Тэгээд мөнхөрд нахтай хамт сая нэг жоохон даац аваад бэлтгэл хийсэн. Балрах чинь миний хувьд бол тэгээд иймэрхүү бэлтгэлийг бол мөнхөрд нахаа 7 хоногт 3 удаа хийт юм байна. Тэгээд бэлтгэл эхлэхээс өмнө өглөө бол кератин одоо уусан тий. Тэр бол одоо нөгөө булчин дараагийн бэлтгэлд нь сэргээх гэж яг уу. Аа. Булчин тоо усыг бид гадагшлуулах гонт бол хадгалах тийм зөрөлтэй. За өглөө өлөн дээр кератин ууцсан. Сая бэлтгэл дээр ярээд халаалтаа эхлэхээс өмнө болохоор суц тэлэх чий яваад. За тэгээд мэдээж чухал хэмжээд хүлээгээд халаалтаа хийгээд за бэлтгэлийн дундуур аминогоо уусан байгаа тийм. Одоо бэлтгэл дуусаад олон төрлийн уург байдаг. Тэрнээс одоо би нэг одоо бол энэ уургийг ууж байгаа. Шингэс сайтай. Урд шингэстэй. Шингэстэй. Тэгээд нөгөө ядарсан булчин буцаас сэргэхэд маш сайн үр дүнтэй энэ уур ууж байгаа. Энэ уургууд бол энэ уург одоо энэ мөнхөрд нахын хэрглэж байгаа бүх уург аминд юмуд бол бүгдээрээ одоо чейн стил үр царагдаж байгаа. Тэгээ масл тэйч болон бусад брэндүүдийн одоо уургууд байгаа. За ингээд хэдэн грамм усанд найруулж ууж байна? Энэ муу айд 250 грамм усанд нэг алба гэж. Ууж 250 грамм ус гэдэг нь одоо нөгөө нэг оон цаор ярахад бол 8 ус усантай сүлж байгаа. За тэгээд миний бэлтгэлийн одоо явцад энэ уурга уугаад дуусах нь байна. За тэгээд ер нь үлдсэн одоо өдрүүдэд мөнхөрд нах ямар төрлийн бэлтгэлүүдийг хэрэглэж байгаа вэ? Хэрэглэдэг вэ? Яг бэлтгэлгүй үед whey protein ууж байгаа мастер чи. Ахаа. Whey 100% ок тий. Шарсууны уур гэж ярьдаг тий. Тийм их зүйлүүдийг хэрэглэж байгаа тий. За. За энэ уургийг одоо хэдвүлээ. Одоо яаж уудаг вэ гэдгийг хамтдаа бас хараад явчихъя. За шоколадны хамттай. Уург багш. Мөнхөрд нахын дуртай амт юу нэмэр амт вэ? Уургнаас. Ванильтай, шоколадтай гэж янз бүр өгдөг штт. Үзэл зүйн амттай дүн зүйл залтай тий. Араа уухад арай нөгөөдөлөө бол нялуун биш. Араа уух амттай. За мөнхөрд нахын хоёр хүү одоо хэдэн настай? За нэг нь одоо 7 настай. Нэг нь 3 настай. Тудаа тий. За аавыгаа дагаад ер нь төмөр мөмөр өрөх сонирхол хэр зэрэг багш шиг байна. Ер нь бол үзч үнэ хөлөө мөлөвдөд хамт бэлтгэл хийх тул дуртай ирдээ. Тэ. Одоо өнөө тэгээд яг ямар хүн болох нь бол яг байх л та. Хэрвээ мэрэгжлийн тамирчин одоо төмөртэй найзлаад явна гэвэл дургуутсан эсвэл дуртай байх уу? Юу н дуртай байх гэж бодож байгаа. Тасалжуулаад явчих гэж бодож байгаа та. Тэ. За ингээд өнөөдрийн бэлтгэл маань Changes Fitness дээрээс хурж байгаа. Мөнхөрд нах Changes дээр бэлтгэлээ хийж ийн өөр бас хаана бэлтгэл сургалтаа базааж базаадаг вэ? Яг Power-ийн бас нэгдсэн нэг газар Strong Club хийж байгаа. Тийм тэнд их болдгоо багш одролд орол юм бэлтгэл. Power бэлтгэлүүд тэнд л ер нь базааж байгаа та. За ингээд уург бол бэлэн болсон байна. Өнөөдөр бол бас Мөнхөрд нахтайгаа бүгдээрээ Мөнхөрд нах бэлтгэлээ яаж хийдгийг, ямар ямар бүтээгдэхүүнүүдийг уудгийг гэдэг нь бас хамтдаа хараад ярилцаад бол явлаа. Тэгээд тун удахгүй бүгдээрээ нэмэн ахтайгаа бол Мөнхөрд нахтайгаа дэлгүүр дээр одоо яг энэ фитнес клубийн үүдэнд бол бас уургийн дэлгүүр байдаг. Тэр дэлгүүр дээр очиж бас шинэ бараа бүтээгдэхүүн юу байна, мөн бусад сонирхолтой мэдээллийг нэмэн ахаас бол авлах бол ингээд хэсэг хугацааны дараа эргээд уулзъя. За ингээд спорт энд нутришн нэвтрүүлэгт хамт байгаа бүх үзэгчдэд баярлалаа. Манай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар ерөөхдөө өндөрлөг шат руу орж байна. Бид нар өнөөдөр бол Changes Fitness Club дээрээс нэвтрүүлгээ та бүхэндээ өргөсөн. Мэдээж манай Мөнхөрд нахын бэлтгэлтэй бол би бас одоо даган байсаж нэмэрч бэлтгэл хийлээ. Тэгээд их хүнд бэлтгэл байт юм байна. Ямар ч байсан бэлтгэлээ хийгээд бол дуусчлаа. Одоо бид нар яг Changes Fitness Club-тэй залгаа одоо цуг байрладаг дэлгүүр дотор бол ороод ирсэн байна. Тэгээд энд бол яг одоо нэг улсын ихтлгүүрийн яг эсрэг талд хажууд байсантай адилхан яг бүх бүтээгдэхүүнүүд бол энд байгаа юм байна.
тэгээд энэ дэлгүүр тэр дэлгүүрээс бол төрүүлж нэгдсэн үү те нэмэх аа? Тийм, манай одоо анхны салбар нь байгаа гэсэн үг те. Аа. Энд байгаа бүтээгтүүд бүгд одоо хооронд адилхан байгаа тал та. Тэгээд би бас энэ дээр ер нь баг Монгол цор ганц л гэж хараад байна л да. Уурга зараад хажуудаа фитнес клубтэй цорын ганц клуб бах гэж бодоод байна. Энэ альпийн усны хувьд бол цор ганц л да. Тэгээд энэ юу гэсэн үг гэхээр хүмүүс их хулх уурга, горг уурга гэж ярьдаг тийм. Яг энэ манай бүтээгтүүд бүгд Америкаас орж ирдэг. А тэрнээс гадна хулх уурга, ориг уурга гэж одоо ярьдаг юм. Бас нэг юм дээр нэмэлтээр юу гэж хэлэх гэхээр хичнээн ориг бүтээгдэхүүн байсан хадгалтын горам алдсан бүтээгдэхүүн их байдаг. Тэн дээр нар янз бүрийн тий чиг авах тиймэрхүү бүтээгдэхүүнүүд одоо ерөнхийдөө бүтээгдэхүүн чанараа алдчих эхэлдэг. А хулхуур гэдэг нь ямар учиртай гэхээр зүгээр дуурай амл бүтээгдэхүүнүүд. Эдгээр нь ямар учиртай гэхээр нэг халбандх одоо тухайн бүтээгдэхүүнийг хэрэглэхэд орох ёстой дооцоуд нь алдагдсан бүтээгдэхүүнүүд л гэсэн үг. А Монголын нөхцөлд бол ерөнхийдөө тийм өрөөд их орж ирдэг сурагтай байлаа. Тэрнээс гадна оригинал уургуудаа Америкаас ирж байгаа уургуунаас гадна хятадаас их уургууд орж ирдэг. Энэ нь болохоор Европ стандарт, Ази стандарт зэрэг ялгаа гарч байгаа гэсэн үг тийм. За тэгээд чэнц дэлгүүрийн хувьд бол яг энэ хадгалтын гормыг бол хамгийн дээд түвшинд барьж байгаа гэж ойлгож байна. Ямар нэгэн тийм нарны шууд тусгал байхгүй. За тэгээд хүүтэн сэрүүн мал халууныг ч ихсэх гой тохируулж өгсөн юм байтал харагдж байна. За тэгээд ер нь бол төрөл бүрийн уурга аминд юм байгаа. За мөнхөрд нах бэлтгэлээгээ дууссан. Ер нь ингээд жирийн одоо бэлтгэл хийдэг хүмүүс одоо янз бүр хүмүүс л байгаа да. Тэгээд хэрэглээтэй бэлтгэл, хэрэглээгүй бэлтгэлийн тал дээр та өөр бол одоо төрөл бүрийн олон жил бэлтгэл хийсэн учраас тэрний ялгаа ер нь танд хэр зэрэг мэдрэгддэг вэ? Тэр нь бол ялгаатай л та. Аа. Энгийн үед ингээд тэмцсэн хоол үед бол бид нар хэрэглээг нэлээд багасгаж хөнгөн бэлтгэл хийдэг хүмүүс. Би хэрэглээ багасцсан үед бол зүгээр энгийн оо фитнес маягаар хөнгөн хийдэгтэй. Аа. Тэгэл яг тэмцээ ойртоо жоо хүнд бэлтгэл болж ирэх юм бол яг өнөөдөр хэрэглэхгүй л бол бас болохгүй. Ядарна, цуцна байдаг учраас ерөөдөө тийм л ялгаатай л та. Маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэн зүрхэнд одоо зүрхний ачааллыг бол багасгах хамгаалах зорилго бас бүтээгдэхүүнүүдийг давхар хэрэглэж байгаа. Гэхдээ элэгэн дээр ирж байгаа одоо ачаал гэдэг нэмэх бүтээгдэхүүн өнгөрсөн дугаарууд дээр ярьсан л да. Тэгэхээр таны хувьд юу нэг элэг болон бусад эргэжтнүүдээ яаж хамгаалдаг вэ? Нэмэх хэлсэнчлэн хэрэглээд хэсэг хугацаанд амраадгүй эсвэл танд бас өөр арга байдгүй энэ тал дээр? Тий, ерөнхийдөө бол хэсэг хугацаанд амраан дээрээс нь тэр элэг цэвэрлэгч бүтээгдэхүүнүүд За ингээд өнөөдөр бол бэлтгэл ингээд маш амжилттай яваа. Chance дэлгүүр дээрс бол явла. Сүүлийн үед ер нь одоо шинэ жилийн хямдралыг бол Chance Fitness Club байн зарлсан байна. Хизээ одоо уурга болон бүтээгдэхүүнүүд дээр хямдралаа зарлах гэж байна. Хүмүүс Facebook page-ээр болон одоо нэвтрүүлгүүдийн дор их асууж илээ л дээ тэрийг. Бидний хувьд одоохондоо яг тодорхой шийдэл төрөөгүй л байгаа л даа. Энэ ойрын хугацаанд зарлах санаатай байна. За тэгээд хамгийн гол нь Facebook дээр залуусаа Changes Fitness Club гэсэн Facebook байгаа тийм ах. Тэрэн дээр одоо байнгын цуг байх юм бол одоо тэр мэдээлэлтэй бол хамт байж болох нэ. За мөнхөрд нах хүүхд залуустай хандаа нэвтрүүлгийн төгсгөлд үхэлгүй. За тэгээд бэлэн сургалтад тасалхгүй хийгээрээ. Юм бол уугүй хичээлсэн үр дүнд сайн үр дүнд хүрэх л даа. За ингээд энэ удаагийн дугаар энэ түрээд өндөрлөж байна. SPS HTTP-с та бүхэндээ эрүүл мэндийн боловсрол олох зорилготой спорт энд нутришн нэвтрүүлгийг Changes одоо дэлгүүртэй, Changes Fitness Club-тэй, Changes-ийн одоо хамт олонтой хамтран хийж байгаа. Ингээд нэвтрүүлэг маань маш гайхалтай үргэлжлүүлж байгаа. Дараа 7 өдрийн пүрүүгээр хэдүүлээ яг энэ цагта эргээд уулзах болно. Баяртай залуусаа. Бодибилдинг гэж юу вэ? Фитнес гэж юу вэ?
За ерөнхийдөө хамгийн зүгээр бүтээгдэхүүн гэх юм бол хамгийн ихдээ бри воркаутыг үл ерөнхийдөө хийх зүгээр. А энэ нь бэлтгэлээ дэмжиж өгдөг. Суцсны ханыг бэлэн ажиллах чадвар юм уу? Ухаан 2-оос 3 цаг бэлтгэхэд бэлтгэлийн гүйцэтгэл илүү нэмэгдэнэ. Хүний зүрх яагаад гимтдэг вэ? Хүнд чинь өргөн гэхлээр бас манай зарим үзэгчдэл одоо бодож иж магадгүй те зүрхэнд их ачаал гэрнэ. Аюултай гэж. Тэр та тэрийг нэг тийм эерэг болгосон зүйлийг бодож үзэж штэ тийм. Танд фитнесийн талаар зөв мэдээлэл хэр зэрэг байдаг вэ? Танд фитнестэй холбоотой сөрөг бодлууд байдаг уу? Манайхан бол ерөнхийдөө уургийг одоо бидний маш өндөр ачаал гэдэг юм уу гэдэг нь болоод. Энэ бүх асуултанд спорт нутрициш нэвтрүүлэг мэрэгжлийн хүмүүс хариулах болно. Спорт нутрициш нэвтрүүлэг бүрүү гараг бүр танд хүрэх болно.